Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Өнөөдөр багш нь та нартай өсөх урлагийн хичээл орно. Бид нар усан будаг, биер ашиглан борооны дусал, цэг толбо үүсгэн зурна. Өнөөдрийн хичээлээр бусдын дэмжлэгтэйгээр биерийн даралтаар зурах, орчны юмсыг өөрийнхөөрөө зурж дүрслэх, хичээлийн хэрэгсэлдээ зөв харьцах. Бидний хичээл усан будаг, биер, усны сав, зургийн дэвтэр, альчуур, нойтон төлбийдэг хэрэгтэй. За хүүхдүүдээ, бүгдээрээ биерний даралтаар борооны дусал зурж сурцгаая. Зуны улиралд цаг агаарын ямар үзэгдэл болдог билээ хүүхдүүдээ? Мэдээж эерэг, зун халуун байдаг, мөн бороо ордог. Агаарын тунцны ууршин унсан усан дуслууд нь бороо юм аа. Хүүхдүүдээ, биерээ усанд түрээд өөрийн будах өнгөө сонгон зүрхэж цаасан дээр хөнгөн дарж зурна шүү. Ингэхдээ дараах зүйлсийг анхаараарай. Биерний ус болон усан будгийг маш сайн тохируулбал зурах зураг чинь маш сайхан болдог шүү хүүхдүүдээ. Өнөөдөр бид нар энэ зургийг ажиглан харж, дуурайн өөрсдийн хүссэн зүйлээр баяжуулан зурна. Эцэг эхчүүдээ хүүхдтэйгээ хамтран усан будаг, биер ашиглан бүтээл хийхэд нь туслаарай. Хичээлдээ идэвхтэй оролцсон хүүхдүүддээ баярлалаа.